Монголын засгийн газар дээмпингийн тухай хуулийг УИХ-д өргөн байхаар уулсан байна. Ингэснээр дэлхийн худалдааны байгууллага болоод олон улсын гэрээ хилцээрийн хүрээнд худалдаа явуулах хэрэгцээ орчин бүрдэнэ гэж үзжээ. За мөн хяналтын үйл ажиллагаа эрхэлдэг төрийн байгууллагуудын уялдаа холбоо сайжирч хотуудын үйл төрлийг хамгаалах үйл ажиллагааны нэгдмэл байдал хангагдана гэж аж үйлдвэрийн амнаас тооцсон байна. Дээмпингийн тухай хууль нь бол гадны нийлүүлэгч зах зээл дээр шударга бүс үйл тогтоохоос сэргийлэх үндсэн зорилготой юм аа.